Оройн түргэрхэн үзэгч та бүхэн сайхан амарцгааж байна уу? ММ агентлаг цагийн урд мэдээллийн хөтөлбөрөөр эхэлж байна. Улсын хурлын байнгын ороодын дарга нарын бүрэн эрхийн хугацаа дуусаж байгаа учраас дахин сонгохоор болоод байна. Өнөөдөр хуралдсан төрийн байгуулалтын байнгын орооны хуралдааны мэдээллийг эхлээд хүргье. Улсын хурлын төрийн байгуулалтын байнгын орооны даргаар улсын хурлын гишүүн Бакяг улиран сонгох саналыг улсын хурлд харьцсан намын бүлэг гаргалаа. Гишүүн Бакягийн хувьд 2012 оноос хойш төрийн байгуулалтын байнгын орооны даргын албанд 2 дахь удаага сонгогдсон ажиллаж байгаа юм. Цаашид байнгын орооны даргаар дахин сонгогдсон нөхцөлд төрийн эрх мэдлийн хуваарлтын чиглэлээр үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах, төрийн байгууламжийн талаар хууль эрх зүйн орчныг боловсронгуй болгох, улсын хурал дахь улс төрийн намуудын зөвшөлтслийг хангаж ажиллахад анхаарах хэрэгтэй гэж төрийн байгуулалтын байнгын орооны гишүүд үзэж байна. Одоо таавал иргэний намын эрх ашиг байгаа бах. Тэр нөгөө эрх ашигын ирэмбийн дараалал гэж ярьдаг штэ тий. Тэр дарааллаа их сайн баримталж одоо ажиллах. Дээр нь бол одоо энэ таавал энэ төрийн байгуулалтын салбарт зөвшөлтсөл, ойлголцол тэгээд одоо бүгдийг зохицуулж ажиллах их том одоо ажил бол таны өмнө байгаа. Үндсүүд баталснаас хойш одоо 22 жил, 23 жил болж байна. Иргэн харах, шүүмжлэлтэй хандах юм том зааг дээр бидэн байгаа. Тэгэхээр дахиж ухаан ийм компромисстэй, ийм урамшилтай их хурл бүтгэж өгөөч гэж боддог талч бий. Яг энэ байгаа боломжийг ашиглаад одоо энийг түлхэх хэрэгтэй байна, явуулах хэрэгтэй байна. Төрийн байгуулалтын байнгын ороо бол төрийн институт, төрийн тогтолцооноос эхлээд улс орны чухал асуудлуудыг зангидж, улс төрийн ойлголцлын гол зэгт ажилладаг. Тиймээс байнгын орооны дарга амаргүй нөхцөл байдалд ажиллах шаардлага үүсдэг. Цаашдаа үндсэн хууль болон зарим гол хуулийг өөрчлөх чиглэлд намуудын зөвшөлтслийг хангаж ажиллана гэдгээс гишүүн Бакя хэлж байна. За мэдээж тэр давхар дээлтэй холбоотой асуудал, төрийн одоо албаны шинжилтэй холбоотой асуудлыг бол та бид хийх шаардлагатай, хойшин тавьж болохгүй. Харин ч одоо энэ шийдлийн засгийн газрыг улсын хурал дахь намын эвслийн бүлгүүд хамтарч байгуулсан учраас улс төрийн хувьд бол илүү таатай одоо орчин нөхцөл бүрдэж байна. Тийм учраас энэ боломжинд тулгуурлаад та бид бол одоо үндсэн хуульд өөрчлөлт оруулах асуудлыг ч гэсэн хойшин тавихгүйгээр ирээдүйн хөгжлийн эрх ашигын үүднээс шийдэх шаардлагатай байгаамаа. Улсын хурлын төрийн байгуулалтын байнгын орооны даргаар гишүүн Бакяг улиран томилох ардчилсан намын бүлгийн саналыг байнгын орооны гишүүд дэмжиж байна. Харин эдийн засгийн байнгын орооны даргаар улсын хурлын гишүүн Жамин Сүрэнгийн Батсуурийг, аюулгүй байдал гадаад бодлогын байнгын орооны даргаар улсын хурлын гишүүн Инк Баярыг, байгаль орчин хүн сэдв аж ахуйн байнгын орооны даргаар улсын хурлын гишүүн Сундуйн Батболд нарыг томилох саналыг улсын хурал дахь Монгол Ардын намын бүлэг гаргаад байна. Холбогдох байнгын ороод санал дүгнэлтээ улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанд танилцуулж байнгын ороодын дарга нарыг томилох юм. Улсын хурал Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн үндэсний зөвлөлийн зарим гишүүнийг нөхөн сонгохоор болоод байна. Энэ асуудал төрийн байгуулалтын байнгын орооны хуралдаанаар өнөөдөр яригдлаа. Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн үндэсний зөвлөлийн 15 гишүүний 7-гийнх нь ажиллах бүрэн эрхийн хугацаа дуусвар болсон тул нөхөн сонгох шаардлага үүссэн байна. Үндэсний зөвлөлийн тухайн 7 гишүүний 4-ийг нь улсын хурал, 1-ийг нь Монгол улсын ерөнхийлөгч, 2-ыг нь засгийн газраас нэр дэвшүүлж улсын хурал томилгоо хийх юм. Нэр дэвшигчдийн хувьд Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн үндэсний зөвлөлийн гишүүнээр томилогдсон нөхцөл хуулийн хүрээнд шударгаар ажиллах, үндэсний олон нийтийн радио телевизийг жинхэнэ утгаар нь хөгжүүлэх, бэхжүүлэхэд анхаарах хэрэгтэй гэдгийг төрийн байгуулалтын байнгын орооны зарим гишүүн санууллаа. Ерөнхийдөө үндэсний радио телевизийн энэ үндэсний зөвлөл гэдэг маань хараа тус бие даасан ийм хүмүүсээр бүрдсэн байх хэрэгтэй. Туйланчтай юм байгаа. Тэр талаас энэ чи альва нэгэн намын захиалга, нууц захиалга байж таарахгүй. Тийм юм энэ нэр дэвшилтэн дээр бүү гараасаа гэж бодож байна. Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн хуулийн хэрэгжилтийн байдалд улсын хурлын төрийн байгуулалтын байнгын орооны холбогдох ажлын хэсгийн гишүүд дүгнэлт хийж байнгын орооноос түрүүнд нь зөвлөмж гаргаж байсан. Тухайн зөвлөмжийн дагуу олон нийтийн радио телевизийн удирдах байгууллага хэрхэн ажилласан, үр дүн гарч чадсан эсэх тухайд
гишүүн Батчимэг хөндлөө. Монголын одоо үндэсний телевиз, радио одоо олон нийтийн дуу хоолой болох бие даасан хараат бус тэнцвэртэй мэдээллийг олон нийтэд хүргэх, улс төрөө сайлуулахаар ангид байх. За телевизэд ажиллаж ирсэн олон жилийн туршлагатай уран бүтээлчдийнхээ бас бие дааж уран бүтээл туурах, энэ нөхцөл бололцоог нь хангах илүү чанартай уран бүтээлийг үзэгчдэд хүргэх чиглэлээр тодорхой ажлууд хийх шаардлагатай гэсэн юм төрийн байгуулалтын байнгын орон дүгнэлт гарч ирсэн. Энэ зөвлөмжийг хэрэгжүүлэх чиглэлээр ямар ажил хийж байсан бэ? Дүрмэндээ өөрчлөлт оруулсан. Үндэсний олон нийтийн радио телевизийн дүрм гэж байдаг. Хуулийн заажсан үндэсний зөвлөл батлах ёстой. За энэ дүрмэнд өөрчлөлт оруулаж удирдлагын төвлөрлийг сааруулах талаар хэд хэдэн заалт орсон. Нэлээд олон заалтыг өөрчилсөн. За хамгийн гол нь хүний нөөцийн бодлогоор эрх мэдэл дээд удирдлагын төвлөрсөн байна гэсэн ийм шүүмжил байсан. За үндэсний зөвлөл тогтоол гаргаж үүрэг хариуцлагыг хуваарлах боломжгүй юм хуулиар. Тийм учраас ерөнхий захирал дүүрэг өгч ерөнхий захирлын тушаал гаргуулж хүний нөөц боловсон хүчин гэсэн үг юм да. Боловсон хүчний эрх мэдлийг үндсэн нэгжүүдэд нь шилжүүлсэн. Тэгэхдээ хуулиараа бүх ажилтнуудтай хөдөлмөрийн гэрээг ганцхан ерөнхий захирал хийнэ гэсэн хуулийн заалттай. Учираас энэ зорилго их сайн биелж ирэн чадаагүй. За хүний нөөцийн бодлого санхүүгийн асуудлаар бий болсон хэт төвлөрлийн байдал нь зарим хуулийн зохицуулалттай холбоотой тухайн хуулиудыг цаашид өөрчлөх шаардлага бий гэсэн тайлбарыг үндэсний олон нийтийн радио телевизийн үндэсний зөвлөлийн дарга бүрэлд орж өгч байна. За төрийн байгуулалтын байнгын хорооны гишүүдийн хувьд үндэсний олон нийтийн радио телевизийн үндэсний зөвлөлийн гишүүнээр томилогдох хүмүүс хуулийг бүрэн дүүрэн хэрэгжүүлэх, олон нийтийн радио телевизийн өрсөлдөх чадварыг сайжруулахад анхаарах ёстой гэсэн байр суурьтай байна. Бидний анхны хамгийн тавьжсэн зорилт бол Монгол орн нэг BBC ч юм уу NHK-тэй адилхан ийм хэвлэл мэдээлэл хэрэгсэлтэй болно. Энэ нь дотооддоо мэдээллийг ямар нэгэн засгийн газрын өнцгөөс биш, ямар нэгэн улс төрийн намын өнцгөөс биш, ямар нэгэн цензургүйгээр яг байгаа байдлыг нь илтгэдэг. Гадна талдаа Монгол орны өнөөгийн нөхцөл байдал, соёл, бусад юмас сурталчилдаг ийм одоо хэвлэл мэдээллийн байгууллага болно гэсэн зорилтыг тавьж ирсэн юм аа. Тэгэхээр одоо сонгогдож ажиллах нөхдүүд маань энэний төлөө бол хамгийн гол анхаарлаа хандуулах хэрэгтэй гэж. За төрийн байгуулалтын байнгын хорооны удирдлагын мэдээлж байгаагаар бол улсын хурлаас үндэсний олон нийтийн радио телевизийн үндэсний зөвлөлийн гишүүнд нэр дэвших саналаа нийт 25 хүн гаргаж байнгын хороонд материалаа ирүүлсэн байна. Тухайн хүмүүсээс байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонхын саналаар Батчаргалын Батбаяр, Тэшиг Эрдэнцэнгийн Оюун Эрдэнэ, Довдонгийн Цэнтсүрэн, Балдангийн Инк мандах нарыг үндэсний олон нийтийн радио телевизийн үндэсний зөвлөлийн гишүүнд нэр дэвшүүлж томилох саналыг чуулганы нэгдсэн хуралдаанд гаргахаар болоод байна. Мөн Монгол улсын ерөнхийлөгчийн зүгээс үндэсний олон нийтийн радио телевизийн үндэсний зөвлөлийн гишүүнд нэр дэвшүүлсэн Дэндүийн Нямсамбу, засгийн газраас нэр дэвшүүлсэн Баастын Золбаяр, Зургаанжингийн Инк болд нарыг төрийн байгуулалтын байнгын хорооны гишүүд дэмжиж байна. Улсын хурал чуулганы нэгдсэн хуралдаанаараа асуудлыг хэлэлцэж эцсийн шийдвэрээ гаргах юм. Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн дэд захирал Монголын үндэсний олон нийтийн телевизийн захирлын албан тушаалд сонгон шалгаруулалт явуулж өнөөдөр дүнгээ гаргасан байна. Сонгон шалгаруулалтанд 6 нэрдэвшигч материалаа ирүүлж өрсөлдснөөс ажлын туршлага, ур чадварыг нь харгалзан үзэж Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн дэд захирлаар Цолмон Овогдол Лавагдаш, Монголын үндэсний олон нийтийн телевизийн захирлаар Чулуунбаатарын Бацэнгэл нарыг шалгаруулан томиллоо. Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн дэд захирлаар томилогдсон Цолмонгийн Лавагдаш 1973 онд Улаанбаатар хотод төрсөн Орос улбаны улсын бүх холбоотын кино урлагийн дээд сургуулийг 2000 онд найруулагч мэргэжлэр төгссөн. Төгссөн цагаас хойш өнөөдрийн хүртэл Монголын үндэсний олон нийтийн телевизэд тасралтгүй 14 дахь жилдээ ажиллаж байна. Тэрээр ажиллаж байх хугацаанд Нарны жим 60 ангит уран сайхны киноны найруулагч, Бэр цэцэг, Амьдрал чиний төлөө, Сэтгэлийн гэрэл зэрэг бүрэн хэмжээний кино, Өндөргийн Занвазар баримтат кино, Хүннүү гүрэн 6 ангит баримтат кино зэрэг томоохон уран бүтээлүүдэд найруулагч ерөнхий продюсераар ажиллаж байсан. Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн ерөнхий продюсер, МН2 телевизийн захирлын албыг хашиж байсан Удирдлагын академийн удирдлагын ухааны магистр цолтой.
Монголын үндэсний олон нийтийн телевизийн захирлаар томилогдсон Чулуунбаатар өвгтө Батцэнгэл нь 1997 онд улсын багшийн их сургуулийг сэтгүүлч мэргэжлэр төгссөн. Монголын үндэсний телевизэд үдшийн хэмнэл студийн сэтгүүлч редактороор ажлынхаа гарааг эхлүүлж, тус студийн захирал, Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн ерөнхий продюсер, Монголын үндэсний олон нийтийн телевизийн нэвтрүүлгийн хэлтсийн дарга, Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн мэдээлэл судалгааны төвийн даргын албан тушаалыг тус хашиж байсан. Тэрээр Монголын үндэсний олон нийтийн телевизэд ажиллаж байх хугацаанд амьдрал өөрөө саг чөлөөт цагийн нэвтрүүлгийн зохиогчор, Сарны нулимс телевизийн анхны олон ангид уран сайхны киноны продюсер, багуудын хөтөлбөр Элсэн цаг веб, оюутан залуу нас дээрх хөтөлбөрүүдийг санаачлан зохион байгуулж, үзэгч олонд хөтлөн хүргэж байсан. Чулуунбаатарын Батцэнгэл олон нийтийн телевизийн хөтөлбөрийн бодлого сэдвээр магистрийн зэрэг хамгаалжээ. За өнөөдөр засгийн газар хуралдаж хэд хэдэн шийдвэр гаргалаа. Засгийн газрын хуралдаанаар Улаанбаатар хотыг төмөр замын ачааллаас чөлөөлөх төмөр зам, автозам, агаарын замын логистикийн төв байгуулах шийдвэр гаргасан байна. Монгол улсын нутаг дэвсгэр дээгүүрх хойноос урагшаа, урдаас хойшоо чиглэсэн бүх галт тэрэгний зам Улаанбаатар хот дундуур гардаг. Энэ нь хотыг хоёр хуваахаас гадна ихээхэн ачаалал бий болгодог. Тухайлбал өдөрт 12 хос галт тэрэг хотын дундуур гарч байгаа нь дуу чимээ, аюултай ачаа тээврийн эрсдэл, автозамын бөглөрлийг бий болгож байгаа учраас төмөр замуудыг хотоос гаргах нь зөв гэж мэрэгжилтнүүд тооцоолж байна. Ингээд богдхан төмөр зам болон Улаанбаатар холимог тээврийн логистик төвийг байгуулах нь зөв гэж үзлээ. Улаанбаатар хотын энэ төмөр замын ачааллыг бууруулснаас богдхан төмөр замыг байгуулъя гэдэг ийм төслийг бол одоо энэ зам тээврийн яамнаас гаргасан байгаа. За энэ одоо төслийг хэрэгжүүлэхийн тулд Төв аймгийн Батцанбөрийн Аршаантын өртөөнөөс Улаанбаатар хотын урд зүгд баригдаж байгаа хөшгийн хөндийн нисэх онгоцны бодлоор дайруулад Майнтын өртөөд холбох ийм чиглэлийн одоо төмөр замыг барихан зүйтэй гэдэг ийм зүйлийг тусгасан байгаа. За ганцхан төмөр зам бариа зогсохгүй өөр нэг чухал барих зүйл бол Улаанбаатар тээврийн одоо холимог логистик төв гэж. За энд ямар төвийг хэлээд байна вэ гэхээр хөшгийн хөндийн олон улсын онгоцны бодол бол Улаанбаатар хоттой бол хурдны замаар холбогдсон. За дээр нь ингээд төмөр зам, автозам, за олон улсын онгоцны бодол бол мэдээж одоо ачаа тээвэрлэх бас юм өндөр боломж нэгдэх учраас энэ бүхнийг нэгтгэсэн томоохон төвийг байгуулъя гэж. За ингээд энэ төвийг байгуулснаар бол хамгийн гол Улаанбаатар хотоос ихэнх хэмжээний ачаал одоо гарахаар байгаа. Улаанбаатар логистикийн төвөнд шинэ нисэх буудлын баруун урд байрлах 400 га газарт баригдах тул газар чөлөөлөх асуудлыг судалж эхэлжээ. Замун хотын ачааллыг бууруулахад чиглэсэн бас нэгэн шийдвэрийг засгийн газар гаргалаа. Төрийн бүх байгууллагын ажил ижил цагт цуглах, ижил цагт тарж байгаа нь замын хөдөлгөөний төвжирэл ихээхэн үүсэж байгаа учраас нийслэлдэх төрийн захиргаа болон төсөвт байгууллагуудын ажил эхлэх тарах цагт уян хатан зохицуулалт хийх эрх олгох хүсэлтийг нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас ерөнхий сайдад ирүүлсэн байна. За 2012 оны засгийн газрын 8 дугаар тогтоолоор Улаанбаатарт үйл ажиллагаа явуулж байгаа төрийн болон төсвийн байгууллага аж ахуйн нэгжүүдийн өглөөний ажил эхлэх орой ажил тарих цагийг бол засгийн газрын хурлаар тогтоолоор зохицуулсан байдаг. За хэдийгээр ингэ зохицуулсан боловч өглөө ажил цуглах орой ажил тарих үед ачаал ирэх байна. Тийм учраас энийг нийслэлийн засаг даргад одоо энэ хэрэг шилжүүлээч гэсэн юм ус төрүүлсэн. Ингээд засгийн газрын тухай хуульд бол тодорхой асуудлаар өөрийнхөө бүрэн нутаг дэвсгэрийн хэмжээнд одоо асуудлыг зохицуулах ийм шаардлага үүсэх юм бол нийслэлийн засаг дарга болон аймгийн дарган нарт одоо шилжүүлдэг ийм журам байдгийг үндэслээд нийслэлийн засаг даргад Улаанбаатар хотын хэмжээний үйл ажиллагаа явуулж байгаа бүх байгууллагын өглөөний ажил эхлэх дуусах цагийг зохицуулах эрхийг шилжүүлэх ийм шийдвэрийг гаргалаа. Төрийн байгууллагуудын цагийг зохицуулахдаа замын хөдөлгөөний урсгал, тээврийн хэрэгслийн тоо, байгууллагуудын байршил, ажиллагсад болоод суралцагчдын тоо зэргийг судлаж үзхийг даалгалаа. Сүүлийн жилүүдэд төрийн байгууллагын албан хаагчид шинэ жилийн баяраа тэмдэглэхдээ төсвийн мөнгө зарцуулж байгаа. Энэ удаад ч мөн төрийн бүх байгууллага шинэ жилийн баярт төсвөөс нэг ч төгрөг зарцуулахгүй байх шийдвэрийг засгийн газар гаргалаа. Энэ удаагийн засгийн газрын хуралдаанаар мөн Монгол улсаас 8 улстай дипломат харилцаа тогтоохыг дэмжлээ. Монгол улс нэгдсэн үндэсний байгууллагын гишүүн 45 улстай дипломат харилцаа тогтоох сонирхлоо илэрхийлсний дагуу сүүлийн 3 жилийн хугацаанд 24 орон манай улстай дипломат харилцаа тогтоожээ. Өнөөдрийн байдлаар 8 орон дипломат харилцаа тогтоох саналыг Бээжинд хэлэлцэж сайдын яам болоод Нью-Йорк дахь байнгын төлөөлөгчийн газраараа дамжуулан зөвшөөрч хамтарсан албан мэдээнд гарын үсэг зураад байна. Засгийн газрын хуралдаанаар энэ асуудлыг хэлэлцээд Монгол улсаас бүгд найрамдах Уганда улс, бүгд найрамдах Руанда улс, Холбооны Микронез улс, бүгд найрамдах Гаити улс, бүгд найрамдах Кирибати улс, Эквадорын Гвиней улс, бүгд найрамдах Чад улс, бүгд найрамдах Маврики улстай дипломат харилцаа тогтоох асуудлыг улсын хурлд өргөн мэдүүлэхээр тогтлоо. Монгол улсын уул уурхай салбарт 2014 онд 24 уурхай шинээр ашиглалтанд орсон байна. Эдгээрээс 4 нь баяжуулах үйлдвэр буюу байгалийн баялагт нэмэн өртөг шингээсэн үйлдвэр гаян цаашдаа энэ мэт баялаг бүтээгчдийг илүү дэмжиж ажиллана гэж уул уурхайн шин сайд 2015 оны төлөвлөгөөгөө танилцууллаа.
Уул уурхай юм сар бүр зохион байгуулдаг ил тод уул уурхай уулзалтаа өнөөдөр хийлээ. Тэд энэ уулзалтын үеэр хийгдсэн бүх мэдээллийг англи хэл дээр хөрвүүлэн хэвлэлийн баг хурал зарлаж байхаар болсноо хэллээ. Учир нь өнгөрсөн 2 жилийн хугацаанд Монгол улсын уул уурхайн салбарт баримталж байгаа бодлого үйл ажиллагааг гадны хэвлэл мэдээллээр гуйлан хүргэх тохиолдол олон гарснаас болж хөрөнгө оруулалт багассан гэж салбарынхан үзэж байгаа юм байна. 2014 оны 11-р сарын байдлаар 1 их 80-75 тэрбум төгрөгийг уул уурхайн салбараас төсөв төвлөрүүлсэн нь өмнөх жилүүдийнхээс доогуур үзүүлэлт. За энэ нь нэг талаас хөрөнгө оруулалт, нөгөө талаас гол нэрийн экспортын бараа бүтээгдэхүүний ханш дэлхийн зах зээлд унсантай холбоотой гэж тайлбарллаа. Гэтэл уул уурхайн салбар дахь олборлолт болон үйлдвэрлэл, алт зэс, молибден, нүүрс, газрын тос гээд бүх салбарт дунджаар 35% өсөлттэй гарчээ. Урьдчилсан байдлаар 2015 онд Монголын уул уурхайн салбар шинэ хэд хэдэн төслүүд орохоор яригдж байгаа. За саяны гац хүртийн алтны төсөл байна. За тэгээ хөшөөтийн эргэлтэнд орсон. Тэгээд хэд хэдэн бас дунд зэргийн өнүүд ороод ингээд экспорт олборлолт нэмэгдээд ирэхээр бол нэмэгдэх юм дүр зураг харагдаж байна. 2015 онд стратегийн орд газруудыг эргэлтэнд хурдан оруулах бодлого баримтлана. За жишээлбэл оюу толгой, таван толгой, гацуурт гихчлэн ордуудын үр ашгийг нэмэгдүүлэхэд гол анхаарлаа хандуулна гэж жигжид сайд хэллээ. Юуны өмнө эдийн засгийн эргэлтэнд хамгийн хурдан оруулж болох ямар орд газрууд байна вэ гэдгийг бид судалж байгаа. Тэндээсээ эхлээд хурдхан шиг эдийн засгийн эргэлтэнд оруулаад Монгол улсын эдийн засаг олон нийт ард түмнийхээ тусын тулд одоо зоримог алхам хийх хэрэгтэй л гэж бодож байна. Баяжуулах үйлдвэр бол өнөөдөр бүрэн хүчин чадлаараа ажиллаж байгаа. Энэ баяжуулах үйлдвэрийг тэжээх нөөц бол одоогор бол хангалттай байгаа. Тийм учраас нь далд уурхайн санхүүжилт гэдэг байгаа нэг зүйлийг ойлгох хэрэгтэй. Ил уурхай маань өөрөө энэ жил яг жоохон доголдолтой байлаа. Цаашдаа ингэж жигдрээд явах юм бол ил уурхай за энэ нэмэлт санхүүжилтээр бол далд уурхайн ажиллаа ингэж санхүүжүүлээд явчих юм байгаа. Өчигдөр 5 толгой орд газарт хөрөнгө оруулагчийг шалгаруулах уралдаант шалгаруулалтын дүн гарчээ. Energy Resource тэргүүтээ Sumitomo, China Shenhua компаниудын хамтарсан түншлэл шалгаруулалтанд төрүүлсэн байна. За мөн уул уурхайн салбар дахь бас нэг анхаарал татсан сэдэв бол дэлхийн зах зээл дэх газрын тосны үнийн уналт, мөн ерөнхий сайдын үн тогтворжуулах хөтөлбөрийг зогсоох тухай 2 мэдээлэл байлаа. За эдгээр мэдээллүүд шатхууны үнийг хэрхэн хэлбэлзүүлэх вэ гэсэн асуултанд газрын тосны газрын дарга ингэж хариуллаа. Цаашд бол бидэнд бас жижиг нөөц бол бас байгаа. Гэрэг контрактуудын нөөцч байгаа. За валютын ханшны бага зэргийн зохицуулт юм. Томоохон бол тийм зохицуулт бол хийхгүй гэсэн ийм байр суурьтай байгаа. Энэ хэлцээнүүд одоогор бол явагдаж байна. За энэ хэлцээ нефт импортлагч компани, Монгол банк, газрын засны газар, уул уурхай яам гэсэн энэ хүрээнд бол хийгдэж байна. 1-р сарын 1-ээс эхлээд хэрэгжүүлээд эхэлнэ. За томоохон цочир хөдөлгөөн бол зах зээлд орох ямар ч үндслээ ойрын 4-5 сарын хугацаанд бол харагдахгүй байгаа. Энээс цааш бол бид бас л зохицуулалтаа хийгээд явна. Өнөөдрийн байдлаар манай улс 43 хоногийн шатхууны ердийн хэрэгцээний нөөцтэй байна. Дэлхийн зах зээл дэх газрын тосны үн буурсантай холбогдуулан манай Дачин 33 газрын тосны экспортын үнэлгээхэд 40%-аар буураад байгаа юм. Цагийн урт хөтөлбөрт анхаарлаа хандуулж байгаад баярлалаа. Монгол улсын үндсэн хуулийн дараа орох бусад хуулиудын суурь хууль болдог үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлалыг 1994 онд баталж 2010 онд шинчилсэн. Бид өнөөдөр энэ үзэл баримтлалаа хэрхэн мөрдөж байгаа хүрсэн амжилт замун анхаарах асуудлууд олон байгааг Монгол улсын анхны ерөнхийлөгчөөс эхлээд энэ үзэл баримтлалыг боловсруулахад гар бие оролцсон эрдэмтэн судлаач улс төрчид онцолж байна. Манай улс 20 жилийн өмнө улсынхаа аюулгүй байдлыг хангахад чиглэсэн 9 цогц асуудлаар үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлалаа баталсан түүхтэй. Харин цаг үеийн шаардлагаар 2010 онд шинжилж тусгаар тогтнол эдийн засаг, хүрээлэн буй орчин, мэдээллийн дотоод аюулгүй байдал гэсэн 6 тулгуур багнад улс орны гадаад дотоод бүхий л асуудлаа багтааж чадсан. Энэ 6 цогц асуудал бүгд сайн хэрэгжиж байж үндэсний аюулгүй байдал баталгаажна гэж үздэг. Мэдээллийн аюулгүй байдлын одоо хангах бодлогын түвшинд ярих юм бол манай үзэл баримтлал хэдэн заалт байл да. Энэ бол ерөнхий бодлогын түвшин, бодлогын баримтчиг болоод явж байгаа. Гэхдээ эрх зүйн зохицуулалт, мэдээллийн аюулгүй байдлыг хэрхэн зохицуулах вэ гэдэг дээр бол ямар зохицуулалт вэ? Өнөөдрийн байдлаар Монгол оронд Монгол улсад мэдээллийн технологийн хөгжлөл биег бол тийм одоо
доод түвшинд шилэхгүй тийм ээ. Зарим үзүүлэлтээр бол бусад орноос давж гарсан Азид нэлээд хэрэглэгч чиглэлийн болсон интернет сүлжээг ашиглаж байгаа байдал тийм ээ. Хүн болгон одоо түүнээс одоо хувь хүртэж тийм ээ мэдээлэл авч авч байгаа байдал энэ аваад үсэх юм бол эсвэл гар утсыг ашиглаж байгаа байдлыг аваад үсэх юм бол энэ чиглэлээр бол Монгол улс бол мэдээллийн технологи чиглэлээр нэлээд явцсан. Монгол улсын өөрийн хөгжлийн зэрэгцээ дэлхийн нийт болж байгаа манай бүс нутагт болж байгаа хөгжил бол асар хурдцаа явдаг. Тэрийг дагаж бид нэр явхаас илүү урчилж харах. Тэгээд байгаа энэ мэдээлэл дээр бол тодорхой хэмжээнд дүн шинжилгээ их тэгээд хувилбарууд, бодлогын хувилбарууд гарах асуудал бас л бид нар анхаарч байгаа зүйл хэвээр байгаа. Монгол улсын эдийн засаг мөнгө санхүү бол бид аль нэг улсаас хараат байхаас хамгаалах гол хөшүүргэнэ. Гэтэл бид улс орны аюулгүй байдалтай холбогдох томоохон төсөл хөтөлбөрүүдийг гацаадаг. Уг нь эрх баригчид эдийн засгийн өсөлтийнхөө хурдыг сааруулахгүй байхад анхаарах ёстойг Монгол улсын анхны ерөнхийлөгч Очир Бат хэлж байна. Оюу толгойн асуудлыг одоо ингээд сүүлийн 3 жил үндсэндээ үйл ажиллагаагийн дутуу явуулахаар зогсоочлоо. Би энийг нөгөө газрын далд уурхайн барилга байгууламж тэрний хөрөнгө оруулалттай холбогдсон асуудлыг ярьж байна. Тэгэхээр энийг бол явуулаад энэ үйлдвэрийг иж бүрнээр нь бариулчих хэрэгтэй байхгүй юу? Тэгээд дараа нь нарийн ширийн гэрээ хэлцээртэй тодтгол хийх өөрчлөлт юм а дараа нь ярьдаг ёстой. Бид эрдэнтийг тэгсэн. Үндэсний аюулгүй байдлыг хангахад иргэн бүрийн оролцоо гол тулгуурна гэж үздэг. Гэхдээ үүнд улс төрчдийн нөлөө бүрч их байгаа юм а. Төрийн албан ингээд өнгөрсөн 20 жилийн туршид явсаар байгаа нэлээд задрал бий болсон. Мэргэшсэн доктортой байдлыг хадгалах асуудал. Нийгэм дотор одоо зөвшөлтсөл ойлголцлын тэр механизм тийм ээ яриа хэлцээний механизмыг бий болгоод эвний гэдлийг хангах асуудал. Нийтлэг байдлаар энэ орнуудад хүндрэл бэрхшээлт бий болчихжээ. Тэгэхээр бол Монгол улс өнөөдөр аюулгүй бай гэвэл хөгжий гэвэл өнөөдөр засаглалын асуудлаа үндсэн хуулийнхаа одоо зарим тогтолцооны асуудлаа, төрийн албаны шинжилгээний асуудлаа, мэргэшсэн доктортой төрийн албатай байх асуудлыг бол ихээхэн чухалчилж үзэх шаардлага тулгарсан байна. Бид үндэсний аюулгүй байдлаа сахин хамгаалж мэрэгжлийн судлаачдаар дүн шинжилгээ хийлэгдэг байх. Энэ ажилд зарцуулах хөрөнгө мөнгийг нь шийдэх хэрэгтэйг хэлж байна. Мөн үндэсний аюулгүй байдалд багтах асуудлууд төрийн хар хайрцагны бодлогод багтдаг. Үүнийг бодолцож нууц асуудлаа ил болгохгүй байх нь чухал гэж үзэж байгаа юм а. Үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлал батлагдсны 20 жилийн ойд зориулсан эрдэм шинжилгээний багварлаас Монголын мэдээ агентлаг сурвалжиллаа. Хэвлэл мэдээллийн хэрэгслүүд хүүхдийн талаар нийтлэл мэдээлэл нэвтрүүлэг бэлтгэхдээ тэдний эрх ашигыг нэгдүгээрт тавьдаггүй. Хүүхэд гэмт хэргийн хохирогч болсон эсвэл урлаг спортоор амжилт үзүүлсэн үед л тэднийг онцолдог. Энэ бол хэвлэлийн хүрээлэн болоод нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сангийн хамтран гаргасан хүүхдийн эрх хамгааллын судалгааны дүн юм а. Судалгаагаар хүүхдийн талаарх мэдээлэлд сонинуудын зарцуулж байгаа зай талбай багасч байгаа. Замун хүүхдүүдийг зар сурталчилгаанд түлхүү ашигладаг болсон нь тодорхой харагдсан байна. Ингээд хоёулаа нийлэн хэдэн авчсан байна. Энэ судалгаанд телевизүүдийн 7 хоногийн хөтөлбөр сонингуудын 1 жилийн дугаар сайтын 3-7 хоногийн мэдээлэл дүн шинжилгээ хийсэн байна. Ингэхдээ хүүхдийг мэдээллээр хангах, мэдээллийн харилцаанд оролцуулах, аюултай эрсдэлтэй мэдээллээс хамгаалах гэсэн 3 үзүүлэлтээр дүгнжээ. Сонины тухайд 2011 онд хүүхдийн тухай мэдээллийг нийт зай талбайхаа 8% нь нийтэлж байсан бол энэ онд 4% болж буурсан байна. Үүнээс хүүхдэд хүргэх мэдээлэл төдий хэмжээгээр хомигдсон гэж ойлгож болох. Сонин сайтын тухай болохоор мэдээж өөрийн гэсэн өргөн онцлогтой хэл мэдээллийн хэрэгсэл гэхдээ хүүхдээс ярилцлага авч болж гин те хүүхдийн тухай хүүхдийн яг тухайн үйл амьдралыг ингээд сурвалжилж болж гин гол нь хүүхдийг оролцуулна гэдэг чинь хүүхдийн нөгөө юуг нь үзэл бодлыг нь л гаргаж ирж харуулах одоо ярилцлага авах гэдэг юм уу те тийм маягаар авах тийм л боломж байгаа л да. Телевизүүдийн хувьд хүүхдийн асуудлыг гаргах нь нэмэгдсэн. Тухайлбал 2010 онд нийт цагийнхаа 13% нь хүүхэдтэй холбоотой бүтээл хийдэг байсан бол энэ онд 26% орчим хувь болж өссөн байна. Гэхдээ анхаарах асуудалч бас бий. Бодлогын төвшөндөө хэдийгээр хэвлэл мэдээллийн байгууллагууд анхаарат байгаа хэдий ч бас энэ хангалттай яг сэтгүүлчдийгээ мэрэгшүүлэх тодорхой хэмжээгээр нийтлэл нэвтрүүлгийнхаа бодлогот хүүхдийн асуудлыг бол бодлоготойгоор оруулах нь бага байдаг. Санамсаргүй байдлаар нэг одоо гинт одоо хүүхдийн вакцинжуулалтын асуудал ч юм уу эсвэл одоо өвчин ханиад томоо за ийм байдлууд гарч ирэхдээ хүүхдийн асуудлыг хөвчлэн хөндөд байдаг учраас энэ нь бас системтэйгээр хүүхд
хүүхдийн бодлоготойгоор одоо хүүхдийн асуудлыг хэвлэл мэдээлэлд хөндөж явах нь дутагдaltaй байна. Ахын хүчирхийлэлд өртсөн, за эсвэл жишээлбэл одоо гэмт хэрэг толбогдсон тий. За эсвэл одоо өвчтөй, за ялангуяа одоо хэвэгийн халдвартай ч гэдэг юм уу ийм эмзэг одоо үед нь манайхан бол одоо хамаагүй одоо хүүхдийг телевизээр ингээд олон нийтэд цацах тий хамаагүй нүүр царайг нь гаргах эсвэл одоо аав ээж одоо асран хамгаалагчийн зөвшөөрөлгүй ингэж ярилцлага авах ийм одоо эрхийг нь хөндөх, эрхийг нь зөрчих ийм асуудлууд хэвлэл мэдээлэх манайх гаргадаг. Олон нийтэд хүрч байгаа хүүхдийн тухай мэдээллийн дийлэнх хувийг тэдний талаарх эерэг бүтээлүүд эзэлж байна. Гэхдээ цаашдаа тэдний эрх ашигыг нэгдүгээрт тавих, хүүхдийг ялгуурлан гадуурхахгүй байх, эсэм мэнд амьдрах, өсөж хөгжих эрхийг нь дэмжих, үзэл бодол, нас, хөгжлийн төвшинг нь харгалзах нь чухал гэж судалгааны багийнхан онцоллоо. Нийслэлийн хэмжээнд гэр орносоо дайчсан хараа хяналтгүй 70 гаруй хүүхэд байна. Тэд гэр орондоо очих дурггүй, дийлэнхэн сургуульд хамрагдаагүй. Тэднийг эцэг эхтний хүлээлгэн өгдөгч буцаад л гэрээсээ дайждаг байна. Цагдаа хүүхэд гэр бүл хөгжлийн газар зэрэг байгууллагууд хамтран тэднийг эрсдлээс урьдчилан сэргийлэх ажил зохион байгууллаа. Гэрээсээ дайчсан 70 хүүхдийг цагдаа хүүхдийн байгууллагын 2 хоногийн хугацаанд илрүүлсэн. Тэдний 3 нь эмэгтэй. Өвлийн хүйтэнд тэд гадаа 8 архилах, гуйлга гуйх, эрэгтэй хүүхдүүд нь писэнд хонж өнждөг. Ийм нөхцөлд хүрсэн шалтгаан нь гэр бүлийн уур амьсгал, хүчирхийлэл, хойд эцэг эхийн дарамт, бусдад уруу татагдах, хоол хүнсний хомсдол, ядуурал, өөрийн сонирхол орон гэргүй байдал. Энэ хүүхдүүдийн болон хөдөлмөр эрхэж байгаа хүүхдүүдийн эцэг эхийн хөдөлмөрт одоо суучлах талаар бол бүгд бүтэн одоо дүүрэг хорооны хөдөлмөрийн байгууллагатай хамтраад ажиллахад ажил хөдөлмөр эрхлэх дургүй байх. Ийм мэдлэгийн өөрсдөөс одоо шалтгаалсан зүйлүүд бол ерөөсөө эцэг эхчүүд хийж өгөхгүй байгаа нь бол энэ хүүхдүүдийг одоо энэ эрсдэлд бол маш их түлхэж байна. Эцэг эх нь үүрэг хариуцлага ухамсарлаагүй энэ байдлаас болж олон хүүхдийн ирээдүйн бүрхэг болдог. Тэд гэр оронгүй өөрсдийг нь хүмүүжүүлэх хөнгө учраас үе дамжсан ажилгүйдэл ядууралд өртөх эрсдэл өндөр байдаг байна. Шинэ оройн цагаар бас энд гудамж талбайд байж байгаа согтуу иргэдийн эд зүйлсийг бол олуулаад дийлж улгайлах, булаах зэрэг үйлдэлүүд бас гаргадаг. Гэр орноосоо дайжсан 70 гаруй хүүхдийн эрүүл мэндийн асуудал хүнд байгааг эмч ярьж байна. 2-оос 18 насны тэдгээр хүүхдүүд нэгээс дээш жилээр орон гэрээсээ дайжиж амьдарсан учраас суур өвчнөд болох эрсдэл их гэлээ. Бөөр шийдсэн замын өвчлөл. Энэ бол одоо ерөөсөн гутал ингээд энэ хүүхдүүд бүгд ингээд гутал нь ингээд дандаа чиг татдаг. Хичнээн хоног гутлаа тайлаг учраас гутын тайлал үүсгэн хөл нь ингээд хайрагдсан. Тэгэл эргэн тойрон нийл ингээд цэврүү үүссэн. Тэгээ ийм байгаа байхгүй юу. Тэгэхээр зөв энэ бол зайлшгүй бөөр шийсний замын өвчлөл нь бол давмгайл нь. Хоёр дахь нь бол амьсгалын замын өвчин. Гадаа хүйтэн байгаа орт хонгол хонж байгаа хүүхдүүд яаж ханиад өрөхгүй байх вэ? Архаг ханиадтай, архаг бронхиттэй амьсгалын заманд өрсөлдөр өвдсөн хүүхдүүд явчихсан. Тэнмэл амьдралаар явж байсан 70-аад хүүхдийн 32-ыг нь асран хамгаалагч эцэг эхт нь хүлээлгэн өгсөн. Ингэхдээ дахиж ийм байдал гаргах юм бол хариуцлага хүлээлгэх гэхээр гэрээ байгуулсан мөн зөвлөгөөч өгчээ. Үлдсэн хүүхдүүд нь хүүхэд хамгаалах төвд амьдарч байгаа, 2 хүүхэд нь эмчилгээнд хамрагдаж байгаа юм байна. Тэднээс 9 нь хамгааллын төвөөс зугтжээ. Одоогоос 100 жилийн өмнө орчин цагийн төрийн түшээдийг бэлтгэх сургуулийн үндэс суурийг богд хаант засгийн үед тавьж байжээ. Өнгөрсөн 100 жилийн хугацаанд Монголын төрийн удирдлагын тогтолцоо ямар түвшинд хүрчгээд байгаа, заман тулгамдсан ямар асуудлууд байгаа тухай өнөөдөр мэргэжилтэнгүүд зөвлөлдлөө. 1914 онд Богдхаант Монгол улсын гадаад хэргийг эрхлэн шийтгэх яамны дэргэдэх орчуулагчийн сургуульд ирээдүйн удирдагч төрийн түшээдийг бэлтгэж эхэлсэн түүхтэй байна. Энэ үеэс хойш Монгол улс төрийн удирдлагын олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн онолын дагуу удирдах албан тушаалтнуудаа бэлтгэж ирсэн. Харин өнөөдөр Монголын төрийн тогтолцоо яг аль тийшээ хандаж байгааг профессор Батцүх ингэж тодорхойлж байна. Хүн дур дураараа өөрөө мэдж байгаа юм шиг юм ярьдаг. Ийм замбраагүй илүү орж байгаа байдал ажиглагдж байгаа юм шинжлэх ухааны үүднээс дүгнээд үзэх юм бол тэгэхээр энэ бол парадигмын шилжилтийн өмнөх үед явж байгаа шинж тэмдгүүдийн илрэл байна гэж. Тэгэхээр энэ зэгцэрч тодорхой шинэ парадигмууд ойлгомжтой ноёлох байр суурьтай болж иржээж шинжлэх ухаан бол тогтож шинэ үзэл онолууд хөгждөг гэсэн ийм үзэл баримтлалын хэмжээнд энэ одоо асуудлууд явж байна гэж.
Төрийн албан хаагчид авилгал авдаг, тэд төрөл садныгаа ажил томилдог, нийлж төрийн мөнгө хумсалдаг гэсэн ойлголт иргэдийн дунд түгээмэл бий болсон. Төрд итгэх иргэдийн итгэл нилээд буурсан гэдгийг өнөөдөр эрдэм шинжилгээний хурлын үеэр судлаач эрдэмтэд хэлж байлаа. Харин ёс зүйн төрийг бүрдүүлэхийн тулд ажлаа юунаас эхлэх хэрэгтэй тухай ингэж ярьлаа. Ёс зүйн асуудалд анхаарал хандуулна гэдэг нь төрийн албан хаагчийн ажиллах орчин нөхцөлийг бүрдүүлэхээс эхлээд тэднийг сургаж бэлтгэх ёс зүй чиглэсэн бусад арга хэрэгслэр бол энийг дэмжиж хөгжүүлэх ёстой гэдэг санааг бол энэ илтгэлээр гаргахыг хичээсэн. Манай улс төрч ёсны хэдэн мянган жилийн түүхтэй төрийн удирдлагын өөрсдийн гэсэн маш том бүтцтэй байсан ард түмэн. Өнөөдөр ч ардчилсан дасгалтай төрийн бүтцээ өөрсдөө хийж улс орноо удирдах байна. Гол нь зарим нэг алдаа сул талаа засах нь чухал байгаа гэдгийг эрдэмтэд сануулж байсан. Эмэм агентлагийн орон нутгатайг сурвалжлагчид мэдээлүүлсэн байна. Булган аймгийн Хутаг өндөр сумын 90 жилийн оюун жил тохиосон. Ойн бүтээн байгуулалт болох Хатанбаатар Магсаржавын хөшөөг Орхон аймаг дахь Булган аймгийн Хутаг өндөр сумын нутгийн зөвлөлөөс санаачлан бүтээсэн байна. Булган аймгийн Хутаг өндөр сум Хатанбаатар Магсаржавын үлгийн нутаг юм а. Улс орны түүхэнд томоохон үүрэг гүйцэтгэсэн ардын Хатанбаатар Магсаржавын цээж баримл өмнө нь энд байдаг байсан, харин анхудаага хүрлээр цутгсан юм байна. 300 сая төгрөгөнд багтсан энэхүү хүрэл хөшөөг сумынхаа 90 жилийн ой бөгтөж Орхон аймаг дахь Булган аймгийн Хутаг өндөр сумын нутгийн зөвлөлөөс санаачлан олон хүний хүчин чармаалтаар босгож чаджээ. Хатанбаатар Магсаржавын хүрэл хөшөөний хувьд 4 метрийн өндөртөө 5 метрийн урттай. Хөшөөний загварыг Монгол Улсын урлагийн гавьяа цэцгэлтэн Эрдэнэ болгон гаргажээ. Тэгээд ер нь хөшөөг бид нар харахтаа альва дүрслэлийг харахтаа зөвхөн тэрх ёстой гэдэг талаас нь биш. Тэр хүний дотоод ертөнц нь юуг хүсэж мөрөөдөж юуг хийгсэн гэж боддог юм бэ? Тэрийг гаргаж чадтвал тэр сая уран бүтээл болдог юм учиртай. Тэгэхээр энэ дотор бол бүх зүйл нь шингэжээ. Монгол улсынхаа тусгаар тогтнолын төлөө метршгүй тэмцэж ирсэн ийм түүхтэй, ийм баатарчуудынхаа хөшөөг бид нар бас үеийн үед цаашд нь бас өвлүүлэн явуулахын тулд энэ хүмүүсээс суралцж явахын тулд өнөөдөр энэ сайхан хөшөөгийн хүрлээр цутгаж ингэж босгосон юм а. Хатанбаатар Магсаржавын хөшөөг Монгол уран цутгуур компани хамт олон гүйцэтгэсэн байна. Хөшөөний нээлтэнд нутгийн зөвлөлийн гишүүдээс гадна сумын иргэд ерөнхий боловсролын сургуулийн сурагчид оролцож хүндэтгэл үзүүлжээ. Хутаг өндөр сумын хувьд түүхэн дурсгалт газар ихтэй, энэ сумын нутагт эртний улсуудын нэг болох Уйгурын хаант улсын үетэй холбогдох бие булгийн тойр байдаг. Ийхүү Хутаг өндөр сумын иргэд өөрсдөө овголдог ардын Хатанбаатар Магсаржавын хүрэл хөшөөтэй боллоо. Өмнөд аймгийн Далан задгад сумын Ахмад наснууд болон хөгжлийн бэрхшээлтэй иргэд Ахмадын үйлдвэрчний холбооны санаачилгаар аймгийн төвд жагсаал зохион байгуулжээ. Тэд Ахмад настан хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн тэтгэвэр тэтгэмжийг нэмэгдүүлэх банкны зээлийн хүүг бууруулах талаар төр засгийн удирдлагуудад шаардлага тавьж цуглаан зохион байгуулсан байна. Энэ тухай Эмэм агентлагийн Өмнөд аймаг дахь сурвалжлагч Номин Туяа, зураглаач Наранбаатар нар мэдээлж байна. Ахмад настан хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн ахуй амьдрал улам хүндэрч байна гэж Өмнөд аймгийн Ахмад настан болон хөгжлийн бэрхшээлтэй иргэд үзэж байна. Тэд дуу хоолойгоо улсын их хурал засгийн газарт хүргэх зорилгоор 50 жигсаал цуглаан зохион байгуулж, цуглаанд 250 гаруй Ахмад настан оролцсон байна. Ахмад наснуудын тэтгэврийн доод хэмжээ өнөөдөр 207 мянган төгрөг байна. Хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн тэтгэмж 117 мянга байна. Гэтэл тэдний 80 гаруй хувь нь банкны зээлийн хүн тэтгэвэр тэтгэмжийнхээ 70-80% өгч үлдснээр нь амьдралаа аргацааж байгааг хэлж байна. Тиймээс Өмнөд аймгийн ахмадууд тэтгэврийн доод хэмжээг 350 мянгад хүргэх, тэтгэврийн зээлийн жилийн хүүгд 6%-аас хэтрүүлэхгүй байх зэрэг шаардлагуудыг тавьж байгаа юм а. 10 хил хоньны махыг 68 мянган төгрөгөөр авч байна. Нэг удгуурлыг 22500 төгрөгөөр авч байна. Тог гэрлийнхээ үнэнд 15 мянган төгрөгийн тушааж байна. 10 хил будаа авахад 20 мянган төгрөгөөр авч байна. Ингээ үлдсэн 30 хэдэн мянган төгрөгийн ойр зуурын хэрэглээ, савн, нойлын цаас, бок иймэрхүү юм зарцуулж байна. Ингээд энэ 207 мянган төгрөг бол ерөөс ахмадын амьдралд хаамт хүрэхгүй байгаа учраас өнөөдрийн ахмадын цуглааныг хийж байгаа зөв гэж үзэж байна. Өнөөдрийн энэ байгаа энэ Монгол орны өнөөдөр энэ тусгаар тогтнол өнөөдрийн хөгжлийг авчирсан. Тэгээд хүлээлгэж өгсөн энэ ахмадууд ингэж зүтгэж байж өнөөдөр тэтгэвртээ гараад өөрийнхөө авч байсан цалин хөлснөөсөн мөнгөө байн өгөөд ингэж байсан тэр мөнгийг өнөөдөр төр засаг маань авч үржихэд өнөөдөр хэмжээнд нь хүртэл өгч чадахгүй.
Улс орныхоо түүхэн хөгжил хувь нэмрээ оруулсан ахмад настууд болон өөрийн нөөц боломжоор амжиргаагаа залгуулах боломжгүй хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн үгийг сонсох шаардлагыг тавьж байна. Жагсаалд оролцогч ахмадууд уриалгад нэгдэн гарын үсгээ цуглуулж Монгол улсын ерхий сайд болон улсын хуралд хүргүүлэх юм байна. Монгол улсын ерөнхийлөгчийн санаачилсан шилэн дансын тухай хуулийг 2015 оны 1-р сарын 1-ээс дагаж мөрдөнө. Энэхүү хуулийг төсвийн болон төрийн өмчийн оролцоотой бүх байгууллагууд дагаж мөрдөх үүдтэй. Хуулийн талаарх дэлгэрэнгүй мэдээллийг Legal Info цэгийн Президент цэгийн Mavcig.gov цэгийн вебсайтаас авах боломжтой. Иргэн та хяналт тавина. Анхаарлаа хандуулж баярлалаа үзэгчдээ та бүхэнд цагийн үр хөтөлбөр өргөжлөө өгч байна. Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн дэд захирал Монголын үндэсний олон нийтийн телевизийн захирлын албан тушаалд сонгон шалгаруулалт явуулж өнөөдөр дүнгээ гаргасан байна. За сонгон шалгаруулалтад 6 нэр дэвшигч материалаа ирүүлж өрсөлдснөөс ажлын туршлага ур чадварыг нь харгалзан үзэж дараах нэр дэвшигчдийг шалгаруулжээ. За Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн дэд захирлаар Чулуунбаатар Огтоо Батцэнгэлийг, за Монголын үндэсний олон нийтийн телевизийн захирлаар Цолмон Огтоо Лавгдаш нарыг шалгаруулан томилсон байна. Өргөжлөлөө та бүхэнд гадаад мэдээ хүргэе. Америкийн Sony Pictures компани эсрэг кибер халдлага үйлцэн эрхт буруутгагдж байгаа Хойд Солонгост интернетийн сүлжээ бүрэн тасраад байгаа тухай Америкийн хэвлэлүүд мэдээлж байна. Нью-Йорк Таймс болон бусад хэвлэл мэдээллийн агентлагуудаас өчигдөр Хойд Солонгосын вебсайтуудад нэвтрэх боломжгүй болсон тухай Америкийн шилжээчдийн мэдээллээс иш татан дамжуулж байна. The Wall Street Journal Хойд Солонгосчууд өөрсдөө эсвэл хятад болоод 3 дахь орны зүгээс интернетийг нь тасалсан байх магадлалтай гэж үзэж байгаа шинжээчдийн таамаглалуудыг нийлсэн байна. Өнгөрсөн байсан гарагаас Хойд Солонгост интернетийн сүлжээ нь тасалдаж эхэлсэн юм байна. За энэ үед Америкийн ерөнхийлөгч хэвлэлийн баг хурал хийлгэж Sony Pictures-ийн эсрэг халдлага үйлдсэн Хойд Солонгосчуудын эсрэг хариу арга хэмжээ авах болно хэмээн мэдэгдэж байсныг ч хэвлэлийнхэн нүгээр сануулж байна. За гэхдээ Хойд Солонгосын интернет тасарсантай Америкийн нэгдсэн улс холбоотой гэх баталгаа байхгүй байгааг мөн энд тэмдэглэсэн байна. Энэ хооронд Америкийн төрийн департаментын аль биесны төлөөлөгч Америкийн засгийн газрын Хойд Солонгосчуудын эсрэг авах хариу арга хэмжээний талаар элдв тайлбар өгөхгүй, за хэвлэлийнхэнтэй хэлэлцэхгүй гэж мэдэгдсэн байна. Америкийн нэгдсэн улсын засгийн газар иргэд компаниудын эсрэг аливаа сүрдүүлгэд нухацтай ханддаг. Хойд Солонгост хандаж цаашдын занал хийлэл сүрдүүлгээсээ татгалзахыг Америкийн нэгдсэн улс уриалж байна. Хойд Солонгос улс хариуцлага хүлээн зөвшөөрч Sony Pictures Entertainment компанид учруулсан хохирлыг нөхөн төлөх ёстой. Түүнчлэн тэрээр Хойд Солонгосын интернет тасалдсан гэх мэдээлэлд ч тайлбар өгөөгүй юм. За Хойд Солонгост интернет орох эрх угаасаа хязгаартай. Намын дээгүүр албаныхан өндөр албан тушаалтнууд болоод тусгай зөвшөөрөлтөд цөөн иргэд аж ахуй нэгжил интернетийн сүлжээг ашиглах эрхтэй байдаг юм байна. За өнгөрсөн жилийн байдлаар интернет хэрэглэгчдийн тоо 1200 байсан гэдэг мэдээлэлж хэвлэлийнхэнд тархаад байна. Нэгдсэн улсын байгууллагын аюулгүйн зөвлөлд түүхэн данхуд байгаа Хойд Солонгосын хүний эрхийн зөрчилтэй холбоотой асуудлаар хилцүүлэг өрнөсөн боловч гишүүдийн хооронд хагарал гарснаар өндөрлсөн байна. Гишүүн орнууд олонх нь энэ асуудлыг албан ёсоор хилцэх зүйтэй гэж үзсэн саналаа өгсөний дагуу Нэгдсэн улсын байгууллагын аюулгүйн зөвлөлийн тус хуралдааг өчигдөр Нью-Йорк хотно болсон юм. За Нүүбийн ерөнхий нарийн бичгийн даргын хүний эрхийн асуудал эрхэлсэн туслах Иван Симонович энэхүү хуралдаан дээр Хойд Солонгост улс төрийн хоригдлуудыг системтэйгээр тамлаж олонний өмнө цааслан хороодог тухай илтгэсэн байна. Нэгдсэн улсын байгууллага дахь Америкийн нэгдсэн улсын байнгын төлөөлөгч Саманта Пауэр аюулгүйн зөвлөлийн зүгээс хүн төрөлхтний эсрэг гэмт хэрэг үйлснийхэн төлөө энэ асуудлыг олон улсын эрүүгийн шүүхэд шилжүүлэн өгөхийг уриалж байлаа. За харин аюулгүйн зөвлөлийн байнгын гишүүн Хятад, Орос улбаны улс Хойд Солонгосын хүний эрхийн сэдвийг хилцэх асуудлын жагсаалтанд оруулахыг эсэргүүцсэн санал өгсөн байна. За Хятадын бүрэн эрхэт төлөөлөгч Лю Ци аюулгүйн зөвлөл хүний эрхийн асуудлыг хилцэх тохиромжтой форум биш болохыг тэмдэглэн хэлж байлаа. Гэхдээ энэ асуудлаар хилцүүлэг аюулгүйн зөвлөлийн хуралдааны үеэр үргэлжлэхээр болоод байна. За ямар ч тохиолдолд Хятад, Орос улбаны улс тогтоол гаргах эсвэл ямар нэгэн арга хэмжээ авахд хориг тавих нь баталгаатайг ажиглагчдын үеэр сануулж байна. Европын холбоо терроризмын эсрэг хийж байгаа тэмцэлтэн төдийгүй эдийн засгийн шинтгэл хийгдэж Иракт бүх талын дэмжлэг үзүүлэхэд бэлэн байна. Энэ тухай Европын холбооны гадаад харилцаа аюулгүй байдлын асуудал эрхэлсэн дээд төлөөлөгч Федерика Могерини Багдад хотно Иракийн ерөнхий сайд Хайдар Аль Абадито хэлцээнийхээ дараа мэдэгджээ.
За энэ үйлчлэлээр Иракийн засгийн газрын тэргүүн лалын ус бүлэглэлийнхний эсрэг хийж байгаа сүүлийн 3 сарын тэмцлийн үр дүнг Европын албаны дээд төлөөлөгчид танилцуулсан байна. За харин Федерико Могерини Иракийн аюулгүй байдал, Европын аюулгүй байдлын сансшгүй нэгэн хэсэг тул тус холбоо терроризмын эсрэг тэмцэхэд Ирактай хамтран ажиллаж байгааг онцлон тэмдэглэсэн байна. Энэ нь аюулгүй байдлын болоод цэргийн тэмцэл гэдгийг бид ч бас ойлгож байна. Гэхдээ бас улс төрийн болоод соёлын дан гэж хэлэх байна. Энэ дан тийм амар дуусчихгүй, хэдэн ч жил үргэлжилж болцсохгүй. Хамгийн ноцтой нь хойч үеийнхэн Ирак төдийгүй дэлхийн бусад улс орнуудад ч хүмүүсийг нийгмээр нь устгах зорилготой террорист байгууллагад татагдан өсөж байгаад сэтгэл ихэд зовж байна. За тэрээр мөн Ирак Нидерландын гадаад хэргийн сайд нартай хамтран илгэсэн хэвлэлийн баг хурлынхаа үеэр Европын албаа Иракийн харилцаа хамтын ажиллагааны бүхий л арга хэрэгслийг ашиглан иракчуудад тусламж дэмжлэг үзүүлэх болно гэдгийг амласан юм. За мөн Европын албаноос өнгөрч буй 2014 онд Иракт нийтдээ 150 сая еврогийн тусламж үзүүлсэнийг энэ үеэр мэдэгдсэн юм а. Өнөөдөр Японы эзэн хаан Акихитогийн мэндэлсэн өдрийг тус улс даяар тэмдэглэж байна. Эзэн хааны төрсөн өдөр бол төрийн баярт тооцогддог учраас японочууд өнөөдөр бүх нийтээр амарч байгаа юм. Японы хотуудын гудамж талбайг төрийн талбайгаар чимгэлсэн бөгөөд хүссэн хүн бүр эзэн хааны ордонд очиж төрсөн өдрийн мэндчилгээ бичиж баяр хүргэх боломжтой байдаг юм байна. Японы эзэн хаан Акихито энэ жил 81 насыг зоглож байгаа. За эзэн хааны ордноос албан ёсоор мэдээлсний дагуу эзэн хаан Акихито гэр бүлийнхнийхээ хамтаар орон нутгийн цагаар 10 цаг 20 минутаас 11 цаг 40 минутын хооронд 3 удаа гарч ирэн ард түмэнтэйгээ мэдчилсэн байна. Мөн хааны ордонд эзэн хаан болоод гэр бүлийнхнийх нь оролцсон эслийн арга хэмжээ өнөөдөр үдээс хойшуулсан байна. Японы эзэн хаан улс орондоо ихээхэн нэр хүндтэй хүмүүсийн хүндэтгэлийг хүлээсэн хаанд тооцогддог. Олон нийтийн дунд явуулсан санал асуулгын дүнгээр японочдын 80 гаруй хувь нь түүнийг улс үндэстнийхээ бэлэг тэмдэг байх үүргээ амжилттай сайн биелүүлж байна гэж дүгнсэн байна. Өнгөрсөн онд Японы эзэн хааны 80 насны ойг өргөнөөр тэмдэглэсэн. За бүтэн 1 жилийн хугацаанд хааны мэндэлсэн өдөрт зориулсан олон арга хэмжээнүүдийг зохион байгуулж исэн билээ. Энэ дагуу өнгөрсөн хавар намар эзэн хааны ордны цэцэрлэгт хүрээлэнгийн өргөнчлөнд хүссэн хүн бүрийг оруулж эхэлсэн бол 5 дугаар сараас эхлэн хааны ордныг үзэх боломжийг иргэдэд анх удаага олгосон юм. Гэхдээ хааны ордныг үзэх хүсэлтэй 65 мянган хүнээс суглаа суглах зарчмаар 47 хүнтэй 2 баг болгон сонгож байсан юм байна. Европын агаарын хөлөг үйлдвэрлэгч Airbus компани хамгийн орчин үеийн A350-900 загварын анхны онгоцоо захиалагчид нь нийлүүлээд байна. Тус компани энэхүү онгоцны захиалагч нь Нефтер Баян булангийн орны Qatar Airways компани байна. Доохот төвтэй тус компанийн онд 80 гаруй онгоц захиалсан бөгөөд анхны A350-900 онгоцоо энэхүү хүлээн аваад байгаа юм. Airbus болон Qatar Airways компани хамтын ажиллагаа 1997 оноос ихтэй юм байна. Өнгөрсөн хугацаанд Qatar-ын агаарын тээврийн компани Airbus-аас A320-оос нь ахуулаад A380 гэд нийтдээ 200 гаруй онгоц захиалан авч ирсэн юм байна. Харин A350-900-гийн хувьд эдийн засгийн хэмнэлттэй байгаль орчин сөрөг нөлөө багтай онгоцны нэг юм. Qatar Airways нь үйлдсэн байгуулагдаад 17 жил болж байгаа ч шилдэг компаниудын нэгд 109-оор орж чадсан байна. Тус агаарын тээврийн компани Parked хамгийн орчин үеийн 129 онгоц байдаг бөгөөд Европ, ойрхот орнууд, Африк, Ази намхан талай, хойд болоод Өмнөд Америкийн орнуудын нийтдээ 134 чиглэлд байнгын нислэг үлддэг байна. Үзэгч та бүхэн үргэлжлүүлээд ойрын өдрүүдийн цаг агаараа мэдээ хүлээн аваарай.
үзэгч та бүхэнд цагийн урт хөтөлбөрийн мягмар гарагийн дугаарыг хүргэлээ. Анхаарлаа хандуулсанд баярлалаа.